Уулзалтаар эмэгтэйчүүд чухал асуудлуудыг хөндөж байла. Нийгмийн ардчлал Монгол эмэгтэйчүүдийн холбооноос Умайн хүзүүний хорт хавдрыг устгахаа чиглэлд манлайлж ажиллана гэдгийг илэрхийлсэн юм. Умайн хүзүүний хорт хавдрын эсрэг вакциныг тоглолт вакцин болгож, дархлаажуулалтын тухай хуулинд өөрчлөлт оруулах, мөн аж ахуй эрхлэгч эмэгтэйчүүдийн эдийн засаг дахь оролцоог нэмэгдүүлэх хуулийн төслийг өргөн барьна гэлээ. Инженер Монгол улс анхудаа бизнес эрхлэгч эмэгтэй гэдэг тодорхойлолттой болж, өрхийн аж ахуй жижиг дунд үйлдвэрлэлийг эрхэлж байгаа эмэгтэйчүүд дэмжлэг авдаг болох юм. Хүүхдээ номтой нөхрөлүүлэх яинг өрнүүлэх, талах барих, эсгүүр хийх, дээл ойх зэрэг амьдрах ухааны сургалтыг бүсчилж зохион байгуулгаар төлөвлөж байгаагаа дуулглаа. Эмэгтэйчүүд гэр бүлийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөд талархалтай хандаж, мөн шин санал хэлсэн юм. Шүүхэс зөвхөн салж байгаа одоо эцэгт хүүхдийн тэтгэлэг тогтоолгох тийм л үүргийг хүлээлгээд байгаа байхгүй юу? Ээж аав хоёр тэгш ширхийлж адил үүрэг хүлээх ёстой байтал зөвхөн тухайн эцэг тийчэн тэтгэх асуудлаал энэ миний үүрэг юм байна гэд ингээ яваад өгчдөг. Энэ гэр бүлийн тухайн хуулийн шинжилсэн найруулга дээр давхар одоо юу гэдэг хүүхдийн тийчэн тэтгэх тэтгэлэг төлөхөөс гадна тухайн эцгийг тийм үү сард нэг удаа гэдэг юм уу 7 өнөخت тедэн цагаар гэдэг юм уу нэг бол хүүхдээ хүндэтгэн үзэх шалтгаантай болсон үед нь заавал чгүй ирж одоо ингэж тийм ээ эцэг хүний үүргээ биелүүлдэг ийм юг тусгаж өгөх боломж байгаа юу гэдэг та боломжтой бол энийг бас нэг гэр бүлийн тухайн хувьд шинэ найруулга юм тийм бас судлаад тусгаж өгөхийг бодооч ээ гэдэг ийм саналыг танд хэлэх гэсэн юм аа. Эмэгтэйчүүд бид нар байна. Дөрөн хүүхд таргаад ээжүүд одон авдаг. Тэгэхээр өнөө одонг байна. Хитэн сараар нь хязгаарлалт юм байна. Тийм учраас 10 сар гитэндээ тэгээд хүүхдээ төрүүлсэн ээжэд тэр ихийн алдар одон шууд өгдөг байгаа ч гэж би санал дэвшүүлсэн. А тэгээд нөгөө хүүхдээ гаргаад нэг юм уу 2 сар юм уу жил юм уу болоод алдсныхаа дараагаар дөрөн хүүхд таргасан ээжэд одон өгдөггүй юм байна. Их орон маань өнөөдөр тусгаар тогтнолоо алдаагүй яг хүн хувь хүн өөртөө тусгаар тогтнолоо алдсан байхгүй юу? Хувь хүн өөрийн оюун санааны өгдлөө алдсан, сэтгэл зүрхний боловсралгүй болсон учраас их орон минь ийм байгаад байгаа юм. Хувь хүн болгон өөрөө өөрийгөө тань мэдээгөө боловсраагүй учраас их орон минь өнөөдөр ийм байгаад байгаа гэдгийг би бол миний хувьд бол маш сайн мэддэг учраас яг энэ намтай нөхөрлөгийн сургалт гэдэг нь шүү дээ. Тэрэн дээр саран гэр сайда ерөнхийлөгч танд түр бацсаад тийч энэ дээр би бол хаан ул дүргийнхаа хэмжээнд үүрэг одоо бүр нэгтэйгээр ормоор байна явмаар байна. Би энэ хүүхдүүд рүүгээ чиглэсэн буюу охтууд руу чиглэсэн нэгэн ийм хөтөлбөрийг одоо яг манай нийгмийн Монголын эмэгтэйчүүдийн холбооны брэнд ажил болгож яг үндсэн ажлын чиглэл болгож ажиллавал яасан бэ гэж. За охтууд маань одоо бидрийг бол нас насаар нь ангилаад нас насныхын ангилалд нь тохирсон сургалт сурталчилгаа дуршлага за олон зүйлүүдийг хамарсан энэ хөтөлбөр боловсруулаад түүнийг яг ерөнхий боловсролын сургуулиудын одоо үндсэн сургалтын програмд оруулаад явуулд их зүгээр юм удаа гэд бодож байгаа юм. За салаад явсан эцгийн хариуцлага зөвхөн тэтгэмжээр хязгаарлагдах ёсгүй уулзалт хийдэг өдөртөө болох хэрэгтэй гэж хэлж байлаа. Өнөөдрийн байдлаар манай улсад 13886 эцэг тэтгэмж өгөх ёстойгоос 4150 тэтгэмж өгч байгаа гэдэг шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын судалгаа байна.